За үзэгчдээ нэвтрүүлэг маань дараагийн зочноороо та бүхэнтэй уулзаж байна. Энэ удаад та бүхэнтэй уулзахаар дуучин Нонко агч маань ирсэн байна. За өдрийн мэндийг хүргэе. За маш их баярлалаа. Тэгээд чамд болон эрхэм үзэгч та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр ерөөсө өнгөрсөн 7 хоногт одоо энэ өнгөрч байгаа 7 хоногт Нонко агч маань хэвлэлийн багвар зарлсан. Энэ талаар хоёлаа яриагаа хэлж байна. Бяцхан зүрх дуулж байна гэсэн бас гоё клипч гарсан байна тий. Энэ талаар сонгож бас манай үзэгч танд хэлж байна. Аа яг хөвлийн багварлал маань болохоор бяцхан зүрх дуулж байна төрийн бас байгуулгын сүлд болох бяцхан зүрх дуулж байна гэсэн дууны маань видео клипний нээлт давхар болсон байгаа. Аа за видео клипний тухай төрүүлээд ярихад видео клип маань үзсэн хүмүүс нэлээд ойлголт авсан баг. Үзэж амжаагүй бас үзэгчд найзууд нөхөд бас байв. Үзэрээ энэ дуу маань бас төсөл маань нэлээд тэр хараа зориг нийгэмд өгч байгаа мессеж тий бүхдээ ирэх зөрчигдж байгаа нэлээд олон асуудлыг бас шингээсэн байгаа. Аа тэгээд яг бүтээлийнхаа тухай ярихад бол шүлгийг бацуул сэтгүүлч бацуул зохиосон аяын хүчмийн зохиолч хүчмийн найруулагч тэмүүлэн зохиосон байгаа. За тэгээд дууч дур мэтэлчтэй гэвэл солилтрын ажилтан дуушин баяр цэцэг сэрчмаа миний би тэгээд хүүхдийн ордын хүүхдийн хоор хүүхдүүд тэгээд данка гэдэг уран бүтээлчд мань оролцсон байгаа. Тэгээ энэ сайхан боломжийг ашиглаад бас бүх оролцсон уран бүтээлчдэд баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд бичлэг маань болохоор бидний оо хайртай ах маань Дашка ах таштандаг ах маань Nature Sound Studio-д бичлэг хийж бичлэгийн ажил бүх одоо бичлэг болон мастер миксийн ажилд хийгдсэн байгаа. Тэгээд ер нь бол дуу маань бол яг өнөөдөр бүтцсэн ч дуу бишлээ. Нилэн дээр хийгээд ерөөхдөө бол зөрөсдөл маань ингээд энэ нийгмийн нэлээд хүн түнд асуудлаас шалтгаалаад өнөөдөр бол хоёуныг амар гүн гүнзгий юмнууд бас яриад явах тийм. Ер нь бол хүн түнд асуудлаас шалтгаалаад хохирогчд ер нь хамгийн хүн цохилт болдог, хамгийн их хохирчоор болсон хүүхдүүд байдаг. Тэгээ хүүхдүүдэд бас би эмэгтэйний хувьд, уран бүтээлч хүний хувьд бас энэ төр зөрөсдөл маань нилээд бас одоо өвдөж явдаг тийм. Тэгээд би юу хийх ёстой гэд мэдээж асуулт гарна тий. А өнөөдөр зөвхөн миний хүүхд ингээд нэг сайхан амьдрал зөвхөн сайхан тий сайхан хоол таамжтай сургууль соёлтой боловсралтай байна гэдэг маань хангалттай биш тий. Бид бас тэнд байгаа магадгүй эцэгхгүй эсвэл эцэгхтэй орхигдсон эсвэл үнэхээр хүнд нөхцөл байгаа хүүхдүүдэд бид нар бас боломж боломжоор хүн төсбөр тусвргах ёстой гэдэг мэдээж олон хүн тусвал энэ бол нэг маш олон маш хүчтэй өөрчлөлтийг авчирна гэж мэдээч хинт ч ойлгомжтой асуудал тий. Гэхдээ бид нэр оос ингэж нэг асуудлын ажигвар өөх хөрх амт нэг ивэдэг чиг юм уу зүгээр л нэг өргөдөөд өнгөрдөг болсон юм болоо гэж бас бодогддог тий. Үнэхээр ямар нэгэн бодтой том жижиг нь хамаагүй тий. Ямар нэгэн бодтой юм хийдик байгаасай гэж хүссэн үлээс энэ уран бүтээл энэ төслийн хайшиг ихлүүлсэн. Тэгээд төсөл маань болохоор яг хуу нийтдээ 20 дотор сомог. 3 видео клип хийх байгаа. Бас мэдээж энэ төслийнхаа мессежүүдийг өгсөн шторкнуудыг хийн. Аа тэгээд бас цаашдаа яг бодиттой хүмүүлгийн ажлууд хийх байгаа. Энэ бүгдийг тухайн үед үүдэ задлах болно. Маш товчхондоо бол яг юм байна. 15 онд яг бяцхан зүрх дуучин төрөмс байгуулалт байгуулсан гэж би бас сонссон. Одоо цомог маань ер нь хэдэн үетэй явж байна? 15 оноос эхлээд ерөнхийдөө Namco Action бол бэлтгэл ажлууд ингээд энэ хүүхдүүдлээ хийх зүйлүүд бол явагдаа эхэлсэн байна шүү дээ. Бас одоо ер нь бол хүчрэлт өртөж байгаа хүүхдүүд зөндөө байна. Маш байна. Маш юм. Одоо цаг дээр ч гэсэн тэрэг төрвөл одоо өөрөө тэр хар багаса хар ажил хийгээ ч юм уу хүчний ажил хийгээ ч юм уу ер нь өөртөө ахцсан. Яриад байгаа юм байна л да тийм. Яриад байгаа зөндөөх юм байгаа. Ер нь бол яг хүнд өчөр магдгүй зүгээр моно Монголын энэ шиг мэдээж бүгдээр биш. Зөндөө олон сайн ам нэрэжнэр байгаа. Мэдээж дуудах хэвээр тий. Зөндөө олон сайхан эрүүл сайхан амьдарч байгаа хүмүүс байгаа. Гэхдээ энэний хажуугаар нөө сайн хажуугаар саар гэж өөрсдөөс ахтсан тэр амьдралын хүнд очиг өрж байгаа хүмүүс маань хайрцангуй аягүй их болцсон юм болов тий. Энийг бол мэдээж хэн болгон мэдчихэж байгаа. Би энийг мэдчихэж байгаа юм яриад байгаа даа биш. Гэхдээ бид нэр дандрах хийж чаддаг зүйлээрээ, номын эрдэнэ хийж чадах зүйлээрээ тий. Магдгүй биднээс илүү том тэр хүчтэй бизнес хийдэг мундаг эрх мэдэлтэй улс төрчид гээд мундаг хүмүүс маань алхам хийвэл илүү дөрвтэй, илүү бодтой, илүү өөрчлөх үүс. Гэхдээ ард хүмүүс бол маш их хүч байгаа тий. Гээд ингээд яриул бол зөндөө их мээрэн тий. Гэхдээ энэ өөрсөндөө ахсан зовлон өөрж байгаа хүүхдүүдийг бид нар хайрлахгүй бол, бид нар сонсохгүй бол, бид нар алхам хийхгүй бол хий хийх үлээ тий. Тэгээ ингээ ярил хойлоо зөндөөлөх юм ярих байх л та. Тэгээ ямар ч хэлсэн төрөмс байгуулга маань нэлен дээр үд байгуулагдсан. Ер нь бол би яг уран бүтээлч хүн учраас баг төрөм байгуулс байгуулгасаа өмнө уран бүтээл хийгээд явцсан юмсан. Би ер нь уран бүтээлээр дамжиад хэдий хүмүүс мэддэг ч гэсэн ингээ өгөөд штэ цаас
хүн хэлхээс нааш цаас чичлэхээс нааш гэдэг. Бид нэр хөрхийдөө ивидэгэд нэг юм фейсбүүкээр хүртэл нэг юм зураг яваадсан шүү дээ. Ингээд Монгол ингээд хүүхдүүд даарцсан. Тэгэл хүмүүс бүгдээр ингээд сошиал руу гоцроо орцсон. Хөрхийн сэри хүүхдүүд, хөрхийн тэг харахын хүүхдүүд тэгэл гадны хүүхдүүдийг өрөвдөд өгдөг. Гэтэл бидний хажууд байгаа нэлх бяцхан зүрхүүд маань, бяцхан өрсүүд манаас үнэхээр бас өөрөөр нөхцөл байдал байгаа тий. Тэгээд миний бол бидний бага төрөөс байгуулсан санаа бол бүгдээрээ энд ямар нэгэн дорвитой нэгт хүмбэр нөгөө талаас бидний дээр байгаа тэр мундаг хүмүүс маань маш дорвитой алхам хийгээсэ гэж бид нар урайлж байгаа тий. Тэгээд дуу хөгжим урлаг гэдэг маань өөрөө маш өргөн цар хүрээ тий. Хүмүүсийн зүрх сэтгэл оюун санаанд маш хүчтэй очих зэвсэг тий. Аа тэгээд хизээч уран бүтээл бол хүмүүсийн боловсролын төвшин, санхүүгийн төвшин, амьдралын төвшин, ямар ч төвшин амархгүй бол бүх хүмүүс энэгээр шууд утгаараа хүрэх маш том хүчтэй зэвсэг учраас энийг бол бид нар бол алдаж болохгүй. Энэ бол миний хийх ёстой өөрөгч юм шиг надад санагддаг. Зүгээр нэг жишээ дурдхад миний бодлоо шүү дээ, хувийн бодол маань хон хамтлаг тий хүмүүсийн зүрх сэтгэлд бас ойлгохгүй байгаа, үлээж авахгүй байгаа тэр арчлыг хүмүүсийн зүрх сэтгэлд үнэхээр бий болгосон. Үнэхээр тэр хон хамтлагийн маш энгийн өгнүүд, маш гоё тийм энгийн айлгуунуудаар бол хүмүүс арчлыг ойлгож, тэр арчлын сэлхийг үнэхээр нэгэн маш хүчтэйгээр салхилуулж чадсан. Тэгэхээр уран бүтээл маань өөрөө ямар хүчтэй, ганцхан энэ бол жишээ шүү дээ, ямар хүчтэй зэсэг вэ гэдэг бол бид нар бол мэдж байгаа. Тэгэд энэ талбарт ажилтдаг, энэ талбарт өөрийнхөө залуу нас, хүч хөдлөмөр, авяас бэлгээ зориулж исэн хүний хувьд би энийг бол өнгөрч болохгүй гэж бодсон. Тэгээд төрийн бас байгууллага манд байгуулагдсан, аль бие ясны тамтгын тэмдэг авсан. А энэ үйл ажиллагаагаа одоо бид нар бас хийгээд өөрсдөө явуулахын одоо хүмүүсийн энгийн хэлээр бол бор зүрхээр гэж ярьдаг шүү дээ. Бор зүрхээр өөрсдөө бас хийгээд явж ах энэ одоо алтан акшнтай, алтан гэх юм одоо тийм акшнтай тогцоод яг цаг үеийн болсон боловсрол соёо шинжилх ухааны яамнаас энэ уралдааныг зарласан байгаа. Тэгээд бид нар өөрсдөө юм дуудлагатай, энэ зүрх сэтгэлтэй, энэ зориулт хийгээд явж байгаа болохоор энэ уралдаанд ороод шалгарсан. Тэгээд хамгийн сайхан нь гэвэл энэ уралдаанд уулна цомгийн төрөлд нэг төсөл, одоо 20 ангитай бас телевизийн төрөлд нэг төсөл шалгарсан хэрэгтэй байсан. Маш сайн төслүүд орсон учраас цомгийн төрөлд 3 төсөл шалгараад одоо тэр нөгөө видео нэвтрүүлгийн төрөлдөө 2 төсөл шалгарсан байгаа. Тэгээд энэ болохоор бас боловсрол соёо шинжилх ухааны яамнаас маш цаг үе олсон тийм хүүхдийн төлөөх энэ уран бүтээлүүд, хүүхдийн төлөөх энэ дуу хоолойд маш хүчтэй тэмдэм болсон л да. Тэгээд бид нэрээ бас үнэхээр энэ төслийн багийнхан үнэхээр хувь хувьдаа бас сэтгэлийн яамныханд үнэхээр талархаж байна. А үүнээс гадна нөгөө талдаа яг сүүлийн хэдэн жил яг хүүхдэд зориулсан уран бүтээл ач холбогдолтойгоор ерөөсө гараагүй. Тэгээд бидний Багдад дуулдаг байсан зүрх сэтгэл холбогдсон гоё дуунууд байгаад байдаг. Тэрийг бид нэг Багдад чигчэг хэмжээний мам нашир гэдээ дуулаад байдаг. Жохон томроод ирэхээр тун тэр дуунууд маань арай жоохон балчирдаад тий. Гэтэл орчин үеийн хүүхдүүдийн хөгжим танд хандлага нэгдүгт маш өөр болоод байна тий. Тэд нар яг өөрсөнтө нь зориулсан маш хэмнэлтэй болчиход байна. Ерөөсө орчин үеийн хүүхдүүд уянгалын хэсэ илүү маш тийм хэмнэлтэй, бүжгийн хэмнэлтэй ирчхүүч хөгсөн тийм ирчмтэй болчиход байна л да. Миний бодлоо шүү дээ тий. Тэгээд тэр хүүхдүүд маань зориулсан яг тэр яг л тэр хүүхдүүдэд зориулагдсан маш гоё ач холбогдолтой үеийн тий. Орчин үеийн хүүхдүүд тий. Дандаа гадны дуу сонсоод байна. Дандаа барууны Америкийн дуунууд сонсоод байна. Тэгээд K-pop буюу Korean pop сонсоод байна. Энэ олон уран бүтээлчд байж, энэ олон авяслаг хүмүүс байж, яагаад манай хүмүүс дандаа гадны дуу сонсох хэрэгтэй юм бэ те? Тэгэхээр хэдий би өмнө хизээ хүүхдийн уран бүтээл хийж байгаагүй, би рок попын уран бүтээлч, хэдий ч гэсэн зөв зүрх сэтгэл маань яг энэ талбарлаа бол дуудсан гэж хэлж болно. Одоо бисан зэрэг дуулж байна, дуун дээр жишээ нь одоо ингээд дуучин сэрчмээ, баярцдаг дантай хүүхдээ олонх ингээд дуу олгоо одоо энэ төсөлт тийм ээ нэгтгэж байна. Бас энэ хүүхдийн төлөө бас бид нар ч зөвхөн зүрх байна гэж дэмжиж байна. Өөр ер нь дэмжиж байгаа уран бүтээлчд дуу алгаа нэгтгэх гэсэн хүмүүс хэрэг байна. Ер нь бол эмэгтэй уран бүтээлчд маш их сонирхолтой байгаа. Өөрсдөө бүр маш их гоё дуртай байгаа. Тэгээд бас бүр гоё гоё санаанууд төрөл байл л да. Яг алигыг төрүүлж хийх вэ? Алигыг төрүүлж хэрэгжүүлэх үү гэвэл тийм All Stars дуу хийх үү? Ямар ч хэсэн дараагийн дуу нүлээ эрэгтэй уран бүтээлч юм уу? Эрэгтэй уран бүтээлч байх байх гэж бодож байна. Яг тэр л яг эмэгтэйчүүд хүүхдүүдийн юм дээр заавал эмэгтэй хүн байх ёстой биш. Энд дээр ч гэсэн зүрх сэтгэл хөдлөж байгаа. Магадгүй эрэгтэйчүүд маань нөгөө нэг их илүү яриад идэггүй ч юм уу? Тийм ч дотор нь бодсон бодол сонсон санаа байгаа тийм. Тэд нар бас сайн аав нар, тэд нар бас сайн нийгмийн харилцагтай хүмүүс тийм. Эрэгтэй уран бүтээлч юм уу? Бүтээлчд маань бол оролцсон. Тэгээд яг хүмүүсийн заавал төсөөлж байгаа ч юм уу? Хоногшсон биш. Шал ондоо байлаас бэж магадгүй энэ бол тухайн үеийн асуудал нэг талдаа одоо тэг цочор сонин гэдэг нь шүү дээ. Сюрприз болоод үлдээе тий.
За ямарчсан 4 сард цомог гарна гэсэн. Энд нэг яг уншлаараа яг энэ дээр нэг тодтол хэлчмээр хүүхдийн уран бүтээлхээр нэг юм зүгээр нэг хүүхдийн уран бүтээл байдаг гэдэг нэг юм жоох орхигдоод байдаг нэг тийм ач холбогдолтой биш байгаад ах. Тийм нэг тал надад ажиглаадаг байгаа хөө. Яг л бид нар уран бүтээлийн хэрэгтэй ямар бид нар яаж шатаж зөрсгөлө гаргаад санал бодол нэг нэг нэгтгэхээр хөөрнө нэгтгэхгүй болохоор муудалцсан гэдэг ингээл яг уран бүтээлийн арын тэр тайзны ард болдог амьдрал юу бол ерлээ яг тэрүү шиг ганцхан хөөгдөж биш. Аав нар ээж нар хамтдаа сонсдог. Аав нөхөлт сонсоод үнэхээр гоё ингээд сэтгэлэн сэргээ бүжиглээд явдаг. Үнэхээр жоохон тийм асуудал хүндсэн дуу байвал яг адилхан ингээд шунлаад явдаг ч гэдэм үү, тэ. Үнэхээр алхам хийтэл тэр зөрсдөхийг хөдөлгөхөөс гэсэн тийм ач холбогдолтой. Үнэхээр час эсэ уран бүтээл хийхээс гэж маш их бодож байна. Түүнээс одоо юу гэдэг чинь нэг хүмүүст бол нэг юм хэлэхгүй ч гэсэн нэг тийм сууц ойлголт байдаг аахгүй. Хүүхдээ юм ихээр аа гэд нэг жоохон ингээд ингээд нэг юм жоохон ингээд энэ бүгдийг л нэг эвдээ гэсэн хуй хүний маань бодол байна. Тэгэхэд чадах чадахгүй бол цогцох цаа харуулах бах. Ямар ч зөрсдөхөл мал байна. Аа цамок 4 сард гарна гэж сурах сонссон л да. Төлөвлөгөө хэр өөрчлөлт байна. Тэгээд дөрөн сартаа багтааж гарахаар байна. Одоо ер нь их хурсын баяр бас төгчөн шүү дээ. Тэгмээ хүүхдийн баяр маань бас төгчөн. Их хурсын баяр төгч байна. Тэгээд цаг хугацаагаа хөвөл маш хурдан дуусчмаар байдаг тий. Нэгэ бүтээл талаасаа дуу бүр төрч 20 дуутаа гэхээр зүгээр ингээд машиндаа хийчихвэл 20 дуу маань хориолоо маш төсөрхөө болчихвол яа. Дуу бүр ингээд тэр хүүхдийн ертөнцийг нээсэн, танилсан. Хүүхд шин бидний ертөнцийг энэ дэлхийн ертөнцийг, орчин ертөнцийг бидний харж байгаа өнцгөөс өөр хаалт. Бид нар өвөл олчихвол яа нөөвөл оллоо, өвөл дулаад яасан машин чинь ингээд аливаа юм дандаа аягүй тийм нөгөө өнцгөөс нь харж гад байдаг тий. Томчууд бид тэр өвлийн ууцанаар гээд хүүхдэд зөвөр тэр өвөл болж байгаа тэр мөс хүртэл ямар гой санагддаг, цас хүртэл ямар санагддаг, 100 тэгээ өвдөч чинь агаард гараад ер нь бол мэдээж би илэрхийлж чадахгүй тий. Гэхдээ хүүхдийн тэр ертөнцийг хардаг маш гоё тэр гэгээ ертөнцийн цааш тэр бүгдийг ингээд их гоё дончтойгоор илэрхийлж гарах юмсан гэж их бодоол юм л та. Тэгээ анх удаа би энэ хүүхдийн төсөл дээр ажиллаж байна. Яг ингээд дуу бүрэндийн өөрөд болохгүй хүүхдүүд байна бас дуулан зарим бүтээлээ цамаг маань хоёр хэсэгтэй байгаа. Аа зарим хэсэг нь болохоор яг олон төмний хайр мэдтлийн хүлээсэн одоо хайртаа уран бүтээлч дуулан аа яг нөгөө хэсгийг нь болохоор яг хүүхдүүд өөрсдөө дуулна. Маш авьяаслаг, маш гялалцсан авьяастай олон хөрх хүүхдүүд байна. Тэгээ энэ хүүхдийн тун дээр ажиллаад эхлэхээр тэр цөөхөн үгэнд ч гэдэг юм уу цөөн тооны аянд хүндрүүлж болох тийм а тэгтээ маш их зүйлийг багтаад шийнэ гэдэг маань бас их хамтарч байгаа уран бүтээлч хүмүүс уурхаа нэг мөлий их шаардж чинь тийм тэгээд их гоё тийм чамин хийхийг хичээж байна шүү дээ тэгээд түрүү ярьжсэн шүү дээ ингээд багт хугацаанда хөвлөгдөөс хичмэрэдэг дуу бүр дээр ажиллаад дуу бүр дээр өөр өөрийн онцлогтой бас андаа андаа тийм хийх гэж бас нэлээд хугацаа орчлаа. Тэгээд амжуулахыг л удандаа дамжих ёстой байгаа. Аа. Тий. За одоо хоёлаа бэлхэн зорх дуулж байгаа гэдэг дунд хэлээд би бүгдтэй үзэгчтэй ээж аавд та үзүүлээ. Аа энэ клип бас их гоёсон. Дууны хувьд бол аялуу өгнөөс хэлээд надад бол маш их таалагдсан. Аа бас их сонсголтой. Сонсоод ер нь бол хүмүүс сэтгэлд буудаг нэг аялуунууд байдаг шүү дээ. Гоё. Ая аялуу өгнөөд тий. Өгнөөд тий. Их гоё санагдсан. Харин клипний тал дээр бас ямар студи продакшн юм бол гэдэг. Клипний тал дээр би ямар ч хэсэ энд ингээд үнэхээр сүлийг бодогдоод байна л да. Клипээ ямар ч хэсэ ихний хэлжин гаргаад тавьсан. Хүмүүсээс маш их сэтгэлд маш их комментод ирсэн тий. Яг цаг уу юусан нийгэмд үнэхээр хэрэгтэй байсан энэ уран бүтээл байна. Тэгээ бид нар болохоор жишээлбэл томчуулын өнцгөөс хүүхдийг дүгнжлуулаагүй. Зүгээр л тэр хүүхдийн зөрсдөлд байгаа энийг бас томчууд руу хандаж хэлхийсэн гэдэг ертөнцийг бид нар айлуулах ил гаргаж бид нар бол дуу чинсэрч байгаагүй тэнд дуу чин номын хэлний дуу чин баяр цэгэрээс хамаагүй тэр хүүхдийн сэтгэлийг гарах хэсэн гэсэн хандлагаар ер нь бид нар уран бүтээлчд бүгдээрээ хичээж ажилласан. Аа тэгээд видео клипний хувьд бол үнэхээр гоё хийсэн. Надад бол үнэхээр таалагдсан. Би бүр анх үзчихэд би бүр уйлах гад миний хоолоо гаргаад даанч нөгөө хөлийн багварл дээр маш олон хүний өмнөөс болохоор үнэхээр бие яриад ингээ яг үнэхээр яг тийм нөгөө үзи үзи гэж гоогод байдаг тий одоо ийм засаар орно тийм засаар орно ингээд наан үзүүлэхгүй найруулагч нь нэлээд чанга ингээд байж байгаад яг хөлийн барлын өмнө өгсөн үнэхээр сэтгэлүлэд гэрте ганцаараа ч юм уу вэд нэг аль нэгэн газар ганцаараа хоёлаа суулжсан бол би бол шууд уйлмаар байлаа. А Ace Entertainment хийсэн байгаа видео клипиг тэгээд Wanted Studio-тэй хамтарсан энэ магадгүй студиуд хамтарч уран бүтээл хийх тохиолдол өмнө бараг байсан уу байгаагүй байгаагүй бас тэгэхээр энэ хоёр гайгүй том студи нэлен тийм час эсэ уран бүтээлчд байгаа тэгээд энэ дээр бол юу байсан гэхээр хамтарсан уран бүтээлчд маань бүгд яг энэ дээр бид нар бүгд тэ ээж эсвэл аав нар те
өөрсдийнхөө хүүхдийг бүр ингээд төсөөлөл. Тэгээ миний хүүхдийг юм хөрх хүүхдэд үнэхээр бас сайхан амьдрасаа миний зориулах зүйл бол миний чаддаг зүйл гэх тээ бүгд тийм гоё хандлагаар хандсан болохоор урам тэл маш гоё болсон болов уу гэж бодож байна. Тэгээд Ace Entertainment-ийн би тулгаатай онцгойлоо үнэхээр баярлаа гэж хэлмээр байна. Бид ингээд найзууд урам тэлийн найзууд тээ үнэхээр энэ урам тэлийн төлөө зөв сэтгэлээ зориулсан болохоор урам тэл маш гоё болсон. Тэгээд одоо Facebook хуудсан дээр маань пэйжн дээр маань нэлээ олон хүмүүс яг ингээд хувьчилсан сэтгэлээ явуулсан. Зөндөө уйлаа ч гэдэм өхлөө уйлаа гэл тий. Тэгээд энэ бол ганцхан уйлахтай байж тий. Тэр хүний мэдээж уйлна гэдэг тэр хүний зүрх ажиллаж байгаа тий. Мэдээж тэр хүн ямар нэгэн хүүхдийн төлөө гоё алхам хийн гэж найдаж байна тий. Энэ бүгд ийм зоригтойгоор энэ урам тэл маань хийгдсэн болохоор Wanted Studio-ийнхэн да онцгойлон Ace Entertainment-ийн тулгаа нартай бүх багийнханд нь үнэхээр баярлаа гэж хэлмээр байна. За төсгөлд өөр миний бас асууж байгаа гоо таны одоо энэ хөө төслийн хүрээнд ч юм уу энэ одоо цомог дуу клипчийн хүрээнд уран бүтээлтэй бас хандаж ч юм уу үзэгтэй хандаж уриалах бас төсөл хэлэх зүйл юу байна тийм ээ. Тэгээд энэ бол яг төслийн маань эхлэл. Тэгээд сүл дуунд маань байгаа цааш та нэлээ олон уран бүтээлүүд хийн энэ болгон маань өөрийн гэсэн өнг аясаар өөрийн гэсэн үг тэр мессежүүдийг нэг юм гаргах болно тий. Тэгээд бас энэ дууг хамгийн их чинжсэн хамгийн сайхан зөвлөс нь болохоор хүүхдийн ордын хоор байсан. Хүүхдүүд ирээд маш чахан ийм жижиг хэвдүүдтэй өөрөлт охин ирж дуулсан. Тэгээд бас дэлхийн зөнгөө хүүхдүүд маань бас видео клипэн дээр тоглосон байгаа. Тэгээд энэ эдгээр хүүхдүүд маань өөрсдөө бас энэ бүтээлд өөрсдийнхөө үн цэнтэй хувийн нэрийг оруулсан шүү гэдгийг бас дахин хэлмээр байна. Тэгээд би бол одоо юу гэдгийг амар устэрч биш одоо юу гэдгийг нийгмийн сэтгэлтэн шиг би зүгээр энгийн нэгэн урам бүтээлч гэхтээ энгийн нэгэн үгээр өөрийнхөө үгээр би бас ард нэг уриалмаар байна. Мэдээж хүмүүс мэдчихэгээ зүйлийг би хэлж байгаа та биш. Бид нар үнэхээр маш төрөвтэйгээр үнэхээр бодитоогоор хүүхдүүдийн хөдөлгөө алхам хийхгүй бол нийгэм маань бидний ирээдүй те бидний хооч үе бидний ирээдүй маань үнэхээр зарим хэсэг нь сайн сайхан ирээдүй явж байгаа ч гэсэн зарим хэсэг нь үнэхээр харах уу гүн гүнзгий магадгүй жоохон тийм хүнд харахуу амьдрал руу өнөхөр явж гин ирээдүйд хэн болж өсөж хэн болж төлөвшөж бидний ирээдүй ямар хүн болж төлөвшөж байгааг бид нар бас анхаарах ёстой. Үнэхээр анхаарах ёстой, алхам хийх ёстой. Бүгдээрээ чадах чадхаараа боломж оломжоороо үнэхээр олон сайхан үйлс хийж байгаа олон сайхан залуучууд байна тийм Facebook-ийн найзууд хамт олноороо зүгээр найсараараа хүмүүнлэг үйлс хийж байгаа олон хүмүүс байна. Явж явж ансараад ахад хоёрдуггүй хоосон онохгүй гэдэг шиг яг амьдралын золон чархлыг ойлгодог энгийн тэр нэгэн давхраг энэ бүх алхмыг маш бодитоор хийж байгаа юм болоо гэж бодож байгаа. Тэгээд магадгүй зөндөө олон үйлс хийж байгаа зарим хүмүүсийг үгүйсгэж байгаадаа биш. Гэхдээ энэ нь улам болон болж дэлгэрээсээ үнэхээр урайлж байна найзуудаа. Ийм зүйл хэлмээр энэ да. За баярлалаа хийж байгаа зүйлд намайг ихтэй амжилт хүсье. Тэгээд тунгаа дараа дараагийнхан бас хүүхд рүү чиглэсэн гоё уран бүтээлүүдээр нь төслийн олон сайхан ажлууд хийн тэгээд бас өөрийнхөө гоё уран бүтээлүүдийг хийн тэгээд яг ийм хөөхтэй яг л ийм зөрсдөлтэй байгаа болохоор яг ингээд өөрийнхөө уран бүтээлүүдийг хийхэд нэг энийгээ дуусгаад тий бас зөвхөн ажлынхаа ард гарчаад өөрийнхөө уран бүтээлүүдийг хийж бодож байгаа тэгээд олон сайхан уран бүтээлийг хийсэн байгаа бас яг амжуулаад амжаад хэлэхэд бүсгүйчүүдэд зориулж чи бол шидэг давхар гэсэн уран бүтээлийг хийсэн байгаа энэ бол маш их хэмнэлтэй маш гоё ирч хүчтэй эмхтэн хүн өөрийгөө эмхтэн хүн болж төрснөөрө тий их хүн болж төрснөөрө зүгээр эмхтэй гэдэг тэр нэрийг авснараа бахархаар тийм гоё. Гэтэ тэр нь бол ямар ч өргөлттэй ч гэдэм үү хөндөр гэдэг юм уу тийм дууш. Үнэхээр өөрийнхөө одоо эмхтэн хүн болж төрснөөрө баярлаад бахархаад бүжиглээд явхаар тийм гоё дуу байгаа. Тэгээд тун утгагүй бас энэ уран бүтээлээ өсгөөчүүдэд бэлэг барих болно. За баярлалаа амжилт хүсье. За баярлалаа. За ингээ бүгд нэг хамтдаа клипээ хүлээж авч үзсэн.